2025-аас 26 оны шинэ жилийг дурсамж бүтээж гоё угтмаар байлаа. За, ангийнхан маань ангиа чимэглэх хүсэлтэй байсан учраас хүссэн бүхнийг хийж чимэглэхийг нь зөвшөөрсөн. Ханан дээр наагаад, за гэрлүүдийг бол бүр шүрүптэж тогтоогоод ойрхон ойрхон шүрүптэх шаардлагатай байсан. Шүрүптэж тогтоосон, маш том мод зассан. За, энэ охидууд маань баатангнууд уяад ингээ бүгдийг нь ийм хөөрхөн болгосон. За, энэ дээр бол одоо ангийн хүүхдүүдийн зураг, багын зургийг наасан сүүлд гарч ирнэ. За, хичээл орж байгаа багш нар, за дээрэс нь коридороор явж байгаа ангийн хаалга онгорхой байх үед бол хүүхдүүд манай ангийг үнэхээр гоё байгаа, үзэсгэлэнтэй байгаа гээд магтсан. За, энд ч гэсэн одоо маш их баяртай байсан. За, шинэ жил өнгөрөөд 1 сарын 1 болоод ангидаа орж ирэхэд бол нэлээн муухай. Өмнөх ингээд өдөр орж ирсэн болооч тэр гоё юмнууд нь байхгүй, шаарнууд нь унасан. За, тэгээ шаар унахаас гадна нөгөө зөвхөн шаар нь унаад тогтоосон байсан скотч нь үлдчихэж байгаа болохоор айгүй муухай болчихдог юм билээ. Цонхон дээр бас битүү юм наачихсан байсан. За, тэгээ эдгээрийг авна, салгана, буцаагаад янзлна. Гэрэл бас уначихсан байсан. За, ингээд ер нь айгүй муухай болдог юм билээ.